Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг. Дэлхийн монголчуудын МЖЛ радио эрхэм сонсогч танд энэ цагийнхаа мэдээг хүргэе. Ерөнхий сайд хүрэлцэх нийслэлийн баануур дүрэгт ажиллаж байна. Монголын ерөнхий сайд хүрэлцэх нийслэлийн баануур дүрэгт ажиллаж байна. Тэрээр эхлээд баануур хувьцат компани удирдлагууд ажилчтай уулзлаа. Тус компани захирал Номин Чулуун уурхаан талаар мэдээлэл хэлээ. Тэрээр баануурын уурхаан 1978 онд байгуулагдсан 1121 ажилтнтай төвийн бүс эрчим хүчний 70% нөөцөөр хангадаг сүүлийн 3 жил ашигтай ажиллаж байна. Танд төхөөрөмжийн 57% ашиглах хугацаа хэтэрсэн. Нийт олборлолтынхоо 85% захилгаан станцуудад нийлүүлдэг. Газраа буюу ордынхоо лицензийг алдсан асуудлаар шүүхэд хандаж төр ордоо эргүүлж авсан. Одоо лицензээ баануур хувьцат компанийн нэр дээр шилжүүлж авах хүсэлтэй байна гэдгээ ерөнхий сайдад уламжиллаа. Дараагийн мэдээ: Монголын сагсчид Туркийн шигшээд хожигдож тэмцээнээ дуусглаа. Монгол улсад анхудаа зохиогдож буй сагсан бөмбөгийн 3 харсан 3 төрлийн 18 хүртэлх насны дэлхийн урлаг шалралт тэмцээний медалтнууд өнөөдөр тодорно. Монголын 3 харсан 3 сагсан бөмбөгийн 18 хүртэлх насны шигшээ баг хэсгээс 2-оор шалгарч хасагдах шатны тоглоор болсон. Монголын баг Латвийн багийг 20 харсан 16 оноогоор, дараа нь Белорусс улсын багийг 21 харсан 15-оор хожиод байсан бол өчигдөр Гүржийн багийг 18 харсан 16 оноогоор хойцсон байлээ. Хэсгийн сүүлийн тоглолтыг хэсгээ тэргүүлэн нэгээр гарахын төлөө Америк нэгдсэн улсын багтаа хийсэн ч харамсалтай нь 21 харцаг нь 10 харцаагаар ярагдсан хүлээсэн юм. Улмаар хасагдах шатнд А хэсгээс нэгээр шалгарсан Турк улсын багтаа дөнгөж сая тоглолоо. Харамсалтай нь Монголын шигшээ баг Туркийн багт 21 харцаг нь 18 харцаагаар ялагдсан хүлээлээ. Гэхдээ энхийн од Принлэ Жамс улсын аврах шатуд тэмцээний алт мөнгө хүрэл медальт авирмид Батхуйг нарын шилдэг тамирчид чадварлаг тоглолт үзүүлж шүүгийн 8 шалгаран үлдэж олон нийтийн талархлыг хүлээж чадлаа. Мэдээ өргөлжилж байна. Автоланд одтой машин суда төлбөрийнхөө зуны урамшуулыг зарлаа. Автоланд төвөөс одтой машин суда төлбөрийн зуны урамшуулал зарлжээ. 7-р сарын 7-ноос өмнө Автоланд төвөөс 50 сая төгрөг хүртэлх үнийн дүүтэй автомашин худалдан авбал Prius 30 машины хонжортой суулаанд хамрагдах боломжтой болсон байна. Michelle Expo-гийн баруун хой нэрэл группийн баруун талд байрлах Автоланд төвөөр амралтын өдөрч байсан өөрчлөлөх боломжтой юм а. Дэлгэрэнгүй мэдээллийг Автоланд цэгийн мөн Автоланд Page хуудаснаас авч болох нэ. Өргөжлөлөн гадаад мэдээ хүргэе. Монгол улс хамгийн инхтэй өвч орнуудын тоонд багтжээ. Эдийн засаг инхтэйвний институтын шинжээчд дэлхийн инхтэйвний индексийг шинжлэн гаргажээ. Энэ индекс нь дэлхийн орнуудыг дотоод дах хүчирхийллийн төвшин, гадаад бодлогын төрөмгийн байдлын төвшний хэмжин, тухайн орны инхтэйвч байдлыг тодорхойлдог цогц үзүүлэлт юм. Дэлхийн инхтэйвний индекс нь дэлхийн ямар орнуудыг хүн амьдрахад аюулгүй мөн эсрэгээрээ аюултай болохыг харуулдаг байна. Энэ удаагийн жагсаалтыг дэлхийн 163 орноос Исланд, Шинзиланд, Австрал орнууд тэргүүлсэн бол Ази орнуудаас хамгийн инхтэйвч орнуудаар Сингапур, Япон, Тайвань, Монгол улс, бүгд нэр Солонгос улс, Казахстан улсууд нэрлэгдчихэ. Манай улсын тухайд 163 орноос 46 дугаар байранд бичигдсэн байна. Харин Хойд Солонгос жагсаалтын 150 дугаар байранд бичигдэж хамгийн түрүүгийн орнуудын тоонд багтжээ. Одоо сонсогч танд өндрийн цагаагаарын мэдээг дуулгая. Улаанбаатар хотод өнөөдөр өдөртөө 22 хэмдуулаан, шөнөдөө 3 хэмдуулаан байна. Харин маргааш Улаанбаатар хотод 27 хэмдуулаан, шөнөдөө 9 хэмээн дулаан байх нэ. Өргөжлөлөн хаашийн мэдээ хүргэе. Хаан банкны өдрийн ханша рублийг 39 төгрөг 80 мөнгөөр худалдан авч, 41 төгрөг 20 мөнгөөр зарж байгаа бол вонийг 2 төгрөг 17 мөнгөөр худалдан авч, 2 төгрөг 27 мөнгөөр зарж байна. Харин йенийг 24 төгрөг 30 мөнгөөр худалдан авч, 24 төгрөг 66 мөнгөөр зарж байна. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3 дэлгөн энэ цагийн хамэдэг радио 2 дугаар студиэс шууд төрөглөө. Эфирийн найруулагч Зан Тогтхын ган тулаг. Амжилт радиогийн энэ цагийн мэдээг хүлээ авч сонссон эрхэм сонсогч танд баярлалаа. Дэлхийн монголчуудын МЖЛ радио. Шинэ мэдээг цаг тутам. Улс орон дэлхийд дахин орнож буй мэдээ мэдээллийг түгээх цаг.